Хаан хүнс Impex компани. Үндэсний үйлдвэрлэгч Хаан хүнс Impex компани нь дотоодын 100% хөрөнгө оруулалттайгаар анх 2009 онд Улаанбаатар хотын Сонгин найрган дүүргийн 1-р хороонд үйлдвэрийн шинэ байрыг ашиглалтанд оруулан мах махан бүтээгдэхүүний үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа амжилттайгаар явуулж байна. Хаан хүнс Impex компани байгуулагдсан цагаас эхлэн өнөөдрийг хүртэл үйлдвэрийн өргөтгөл шинэчлэлийг тасралтгүйгээр хийж, шинэ дэвшилтэт технологиг нэвтрүүлж, хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээ, хүсэл шаардлагад нийцсэн чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж, одоогоор 100 гаруй ажилтнтайгаар хоногт 8 тонн мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэж, өөрийн компани нэрийн дэлгүүрүүдэр болон Монгол орон даяар 21 аймгийн 1000 гаруй хүнсний дэлгүүр, 120 сүлжээ их дэлгүүр, 40 гаруй хүнсний зах бөөний төвүүдэд 41 төрлийн мах махан бүтээгдэхүүнээ нийлүүлдэг үндэсний томоохон үйлдвэрлэгч болтлоо өргөжжээ.